Shiva,
Thank you.
Chen
Sadam bana,
самата мнява, множиме огна ръчима, не може че е жена ръчима, на мръжа го една бажа чеча, не бъде да ми е че са тогна, че е да мале коне, че е да мале коне, че е да че е. Я вам не говорю,
Thank you.
Sırıçın bağlı, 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 sırıçın bağ
Yes, and they were.
두드난 선제남 선제 설치 원나 쇼가다 여따르 세체 염남 맞대와 남제 쇼가 다게 방거라모 여따르 세체 염사다 연제 염사제 여따르 쇼가 담제 다게도 여따르 담바 브라마 담바
Анцишгүй авардын дээр дорн болсон 7 амьт хутагт мэрэгдийн чуулган хийгээд дөрцөн төдөөгөр шид бүтээл бүгдийг хайрдагч хаян хэрва бурхан түүний нөхөд чуулсан хот мандлын чуулган номын их сахуус дамжин чөөж тэргүүтэн тангарагтан их хүрээний ядам сахуус хийгээд энэ хойд насны авралын орн болсон хувргын чуулган сэн сүжигт өгдгэн эзэн баригдлын юмзан дамцагдар чуулганы 4-р дүр Данзан жамын лодой гэгэн болон түүний нутгийн зон олон шавнуудаас их ус хийгээд 2-р ялгуулсан бог зонхын шарын шашны 10 зүгтэн дэлгэрч ялангуяа их нэгүсэнгүй жангараас бурхны хувилга ялгуулсны шашныг баригч дээдс бүгдийн орон эрдэн дээрийн хин гэгэн зарлигын ачид 14-р далай багш донжуй лодой цанаа мэд Данзан жамц ялц төгс нөгцсөн одог мэд бурхны хувилгаан банчин тамж чимбо их Монгол орны шашин амтны аврал этгэл бог Жавзандаа хутагт цастын орны их чимэг их мэрэгэн Жавзан чойжин жанцсан 2-р ялгуулсан бог зонхын гандан ширээт залгамжлах лувсан данзан ширээ шарай цорж жанцаа чорц баригрын юмсан дамцаг дэрж хувилгааны 4-р дур жамин лодо гэгэн сера Жа Датсангийн хансар лувсан дэлэг, Намжил Датсангийн хансар Жодо Эренбөөч, Баравун Лосоолон Датсангийн хансар Тая Догдон Эренбөөч, Жүвдэт Датсангийн хансар лувсан Вандуй, Жүрмэт Датсангийн лам унзад Афган Санжа, Гэвш Таарамб, Афган Тогмод, Гэвш Афган, Гэвш Түндүв, Дүдүв. Их хүрээ гандан дэгчлийн хэдэн Хамбан Номоохан Мэндэгтэн лам хуваргууд болон Их Монгол орн тодорсон хутаг хувилгаадууд тэргүүтэн Шашныг баригч дээдс бүгдийн зохиол үйлс зүг бүхэн дэнд дэдгэрч өдмийн тухай батарших болтугай. Ялангуяа өмөр зүгийн аврал итгэлийн орон Монголын бахын шашны 10-р бог Жавзандан бутагтвэр аслан ширээний өтөр төргөн задран дээдийн номын хүрдийг эргүүдэн шашин амтны тусыг үлэмжихээр бүтээх соёрх болтугай. Мөн мөнхөд баригч шамнарын номын мөр төлөх хэргийн тухай дүрст лагшин хоосон чандрын агаар төрхөн зур хорох ёсыг үзүүлсэн Монголын шашны 3 зуулын 1 хэмээн алдарган дуусгсан зайгэгэн лувсан соёлын хүрээлэнгийн захирал агсан доктор Гавж Иш Сонин Баяр тэргүүтэн дээдс нугуудын гүн таалал бүхэн огоо төгсөөд шашин амтны тухайд эндүрл өгөөгөр хойд дөрн их Монгол орнонд өтөр төргөн задарч шашныг наран бит мандуулж амтны амгалангийн мөрд хөтлөх болтугай. Аврал дээдс эдгээр бүгдийн хүчээр зам төвхийгээд ялангуяа их Монгол улсад ялгуулсны шашин Эрдэнэ өнөд дэлгэрэн оршиж их хүрээ гандан тэгчлэн хийд. Гүн ухааны болон аг дарны дасангуу тэргүүдэн Хувраг аймаг бүгдийн 3 сутгаалыг анхааран авлаг 3 аймаг савын номлол нуус дарны 4 аймгийн сонсох санах бэлтгэх үйл бүгд шинийн сарн мэт дэлгэрч ахуйн үйсийн хямрал ган зуд өвчин зовлон гал усны аюул тэргүүдэн цөвөн цагийн доротод бүгд арьж мөнхөдийн хамгаланд ажирах болтугай. Насан утгыг олсон Эрсэрэн Олон Баяр, Хүү Баатар, Инх Баяр болоод их усан тоолошгүй амьтан нэн ялангуяа коронавирусын улмаас таалал төгсөн олон хүмүүс бүгд хойд насандаа чөлөөт учир төмөөний биеийг олоод эрхэмдээд багш саданд байгаа учир хилэн сэтгүүлгэр бүгд нь амьрлан төгс гэхэрсэн Бурхны хотгийг төргөн алах болтугай. Насан төгөлдөр Өмнөгөө аймгийн Дундгай аймгийн нутгийн удирдлагууд болон зон олны шавнуугууд Монголын бурхан шашны төв гандан дэгчлийн хэдийн дан дарга бямжв тэргүүлэгч Алтан Очир лам улсын их хурлын гишүүн Батэрдэн Өмнөгөө аймгийн иргэдийн хурлын дарга Бадраа Ганху Өмнөгөө аймгийн майны хэдийн лам хуврагууд Дундгай аймгийн Дашгимплэн хэдийн Хамблам Дорж Хорол тэргүүтэй лам хуврагууд Мам Датсангийн Лавнлам Амарвал Лам Болдбаатар Лам Батэрдэн Лам Соронзон бол Төмөр замын Понцоглон хэдийн Хамблам Эрдэнэ Гаарамлан Мангал Амгалан Баатар Мөнх Жаргал Заргал Сайхан Насан Жаргал Баттөгс Төмөр Тулг Чогсон Мэгмөрсөрөн Эцэг Үй Түмэн болон Их Байгалмаа Ах Бацөх Игч Мөнх Заяа болон Бусад Хамаатан Садангууд Хангалцэг Харилцаатай Хувьцаат компани хамт олон болон Баригри Лам Лаврангийн Лам Хуургуу Тэргүүтэй их болсон 600 хамгийн бүгдийн нас буян дэлгэц сайн үс бүгд Сэтгэлтэн бүтэж өтөр төргөн бурхны хотгийг олох болтугай. Баригрын юмсан дамцагдар чуулганы 4-р дүр жамин лодой гэгэн будын гүн ухаа сэрэ дотсонгийн дуулан шамнараас нь 17-р жилийн усан бар жилийн хаврын тэргүн бар сарын шинэ 8-ны үзэд бэлэгтэн өдөр хурал номын өглөн эзэн бол шүтэнд хадаг хурсан лам хуургууд тосвор
байрлаг, цав, манж, айраг, 20 мэндэн дэгштэн хэдэн бацгаан зөгчин дүгүнд хүрэл харан холном хуруусны энэ буйны хүчээр бариглий юмсан намцагдаржийн дөрөдгөөр хувилгаан банзан жамин лодыг эгэнэ чоорийн борцад ангиж байж улмаас сохойл үүсэн машид дэлгэс шашин амтны тусыг ихэр бүтээхийг энэ хойд насны авралын орон Хурсан Ховргын аймаг Лам Ядам Ханд Чөөжин сахиуснууд сэтгэл тэтгэмжлэн даасан дэлбэрч үг цаг өргөлж их нэгүүлсэнгийн тал дараа болон ажиллаж шил бүтээлийн хурыг үлэм жихээр болон соёрхон болоогтон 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 умсайн амгалан болтугай. Айрган бариа. Чингийн там хургуудаас их болсон 6 зэрэг хамаг амтай амгалан жиргэдлэн гэлхий авралдаан багтааж өршөө гэж өнөөдөр хурал таган бай чаддаг 50,000 төгрөгснэг айтгай лам булганаас их болсон 6 зэрэг хамаг амтай амгалан жиргэдлэн гэлхий авралдаан багтааж өршөө гэж хурал таган бай 20,000 төгрөгснэг айтгай лам адигаас хамаг амтай амгалан жиргэдлэн гэлхий авралдаан багтааж өршөө гэж хурал таган бай 50,000 төгрөгснэг айтгай Улаанбаатар эрүүл мэнд ажил үйлс сансан санаа нэм өстөн бүтэх авралдаан багтааж өршөө гэж хурал даган байж 20,000 төгрөг өргөснэйг айлтгай. Цаваа. Эрихаар тагалгаанд орж байгаа үед хагалгаа амжилт авахыг авралдаан багтааж өршөө гэж хурал даган байж хадаг 1,000 төгрөг өргөснэйг айлтгай. Лам Цэрмэгаас их усан 6 зүйл хамаг амтай амгалан жиргэдэн гэдэл лам хургууд лам зөрүүлж хурал таган байж 100,000 төгрөг өргөснэйг айлтгай. Сын нэн ба чудэн жанда товара ба чудэн нада
Дэмбэ чэмбэ чангар ча сунан алда дангэ чо Дарсан нэнгэ мумбаса дурла чуха сэнамба Атан дали лиша чи хатара брама сача Ама дэньян дангэ сон лаги ячэ Сату сата гумда сунгэнэ Сатва чугэн дэяне Хэнэ дэнгэн чэрэ хавай Дэта санья читанья Ондэнья сарам ту чунжурта Чатвэ сунда чавай Shachar sota chambe ke dashu dasan chambo de tadi turgo tambala na me de tambata jawade ta tambade ya me jawade ya tava mande va chinam tamba sirbe chorama mande ya tamba sirta ande tamge namar me ya tambe matse chinam tamba ta ichane ta takto kamara chinna chungwe chinna satsa Uwe duksan jewa tanje tu Duttun sarugtan nanna sambada Bacchi samyan dhattu Kimba chukta gawa pagmichu Nandun nyambara satna tuvata Dawan shenge vetvur churnambe Sa-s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 a
үйлдэлт үзэгчтэй өнөөдөр 17 дугаар жирны уян үйлдэгч хэмээх MBC-ийн 50 дугаар сувгуудаа ингээд тус тус шууд дамжуулан орч байна. Тэр өнөөдрийн одоо энэ шиний найны их хөрөл урлаг болвол за халах дамцгадарч гэж алдарсан барьрын янзан дамцгадарч хөвлөгааны 7 дугаар дүр данзан жамил одоо ламтан хийгээд за мөн одоо данзан одоо ламтны ар гэр ахтуу шав олон болоос одоо мэдгэцлэн хэд дээр цугэлж одоо хоруулж за нийт одоо олон цэцгэн олныг одоо буян хараахт нь одоо тусалж ингэж одоо буянд хичээж байгаа мөн одоо манаганд мэдгэцлэн хийдэ хурга гява ламын одоо бас ар гэр ахтуу хамаатан садан өнөөдрийн энэ хурлыг одоо хоруулж буян хурааж байна. За өнөөдөр болов бас бидэнд одоо давхар ерөөл бодох ерөөлтэй өдөр. За энэ юу гэх юм бол 9-р багч үзэн дан бодогт маань одоо энэ Монгол орондоо заларч шашин амьтны тусыг цохиож байгаад 2012 оны луу жилийн шиний 8-ны өдөр одоо дүрст лагшингаа номын агаарт хурааж нирван дөрөв зүүлэх ертөнцийн мөнхсийн ёсыг үзүүлэх энэ ёсыг үзүүлсэн ийм өдөр за лам хургууд бас одоо 9-р үеж явсан дан бутгтийн одоо бас мөн ерөөл залбирал одоо энэ өдөр бас мөн дайчит гэж ярддаг тахилын одоо хурлын болов бас мөн хурж байгаа. За ингээд ер нь одоо хамтан нэгчлэг хийд дээр бол цагаан сарын энэ их ерөөлүүдийн үед 3-4 одоо энэ онцлогтой өдрүүд тохиож ийн. Анхдугаар үеж үзэн дан бутгтийн нирван дөршсөн өдөр их хөрөлтэй давхар хөрөлтэй өдөр гэж ярддаг. За энэ бол шинийн 14-ний өдөр таардаг. За 14-ний өдөр бас мөн одоо энэ хурлын үйл ажиллагаа энэ GTV телевизээр Монголын Бурхан шинтний тухайд нэгчлэн хийдээс шууд амжуулан хүрнэ. Тэгэд энд бол яг олон одоо газрын сүсгтэн олон за ганд нэгчлэн хийдэл ам хуургууд гадаад оронд зорчиход бол хүсэлт тавьдаг. За тэр нь бол бид одоо бол нутгаснаасаа гараад ээж аваасаа холдоод ахトゥ хамаатан садангаасаа холдоод ингээ олон жил болсон байдаг. За энэ үеист бол та бүхэн одоо бидний энэ хурал номд хуруулах за жилийн засал зан үйлөө үйлдвэрлэх байт юм уу? Энэ ганд нэгчлэн хийдэл хурал ном энэ өсвөсөг өшрлийн хангалттай дээр одоо анхаарч өгөөч гэж олон дахин хүсэж исэн. За үүний дагуу бол ганд нэгчлэн хийд хүлээ хүсэлтийн хүлээн авч за 2017 оноос бол одоо энэ сүсгэн олны хурал номын айлтгалыг бол онлайнаар хүлээж авдаг болсон. За цахим айлтгал гандан аппликейшн нэтергээд энэ олон газруудаар бол хурал номын айлтгалыг хүлээж авч энэ олон намар бол өглөөнөөс одоо орой болтол бол хурж байгаа. За дээр нь бол одоо өнөө жилээс бол энэ хурал номын үйл ажиллагааг сошиалд энэ Facebook хуудас буюу энэ одоо сошиал нийгмийн сүлжээгээр дамжуулж хүлээж авахыг бол үзсэн. За мөн дээр нь одоо энэ телевиз болон бусад одоо сувгуудаар хэл мэдээллийн сувгуудаар ингэж түгээж за мөн одоо зарим нэг ойлголтуудыг тайлбарлаж өгөөч гэж ингэж хүсэж байгаа. За үүний дагуу бол одоо бас энд
Бурхан хүмүүс одоо сүсгэдэн олон хаа байгаа газраас энэ хурал даган байсаж байгаа хаа гэж ингэж найдаж. За энд иргэцэн хажууд байрлсан. Энэ бол гандан тэгчлийн хийдийн одоо жасын одоо данс тэргүүт юм байна. За эдгээрт бол одоо хурал намаа даган байсаад, за мөн тэндээс бол одоо хүмүүсийн энэ цугласан өргөл хандв эдгээр бол одоо нийгмийн сайн сайхны үйлд одоо дандаа зоригддог. За гандан тэгчлийн хэд дээр бол одоо жил бүр тодорхой хэмжээний одоо ингэ хуримтлалыг бол өвдсөн, зовсон, ядарсан олон хүмүүст бол үйлэг болгож түгээж, за гэр оронгуй улсууд, гэр орон хаал хүнс хувцс хэрэгтэй улсуудад бол хэрэгтэй чухал хэрэгтэй зүйлүүдийн бол зохион байгуулж ингэж өргөсөөр ирсэн. За дээр нь бол одоо хүрээ гандан тэгчлийн хэдийн өдөр тутмын үйл ажиллагаа доктортой явах энэ хурал намын одоо үйл ажиллагаа балин дахилт тэргүүтэнд бол энэ өргөж байгаа сүсгэтэн болны бол өргөл ингэж одоо зоригддаг. За ер нь бол яг Монгол оронд бурхны шишинд дэлгэрсэн цагаас хойш бол үе үеийн одоо төрийн экстэдс, за хаан ноёдууд бол одоо Ошоо нутгийн хаан эргэж сүсгэтэн олно. За ард олныг одоо амар тайван байлгахын тулд ялангуяа сэтгэлийн одоо олон зовлон бэрхшээлийг одоо хуваалцахын тулд бол хүрээ хийдийг үүсгэж ингэж явсан байдаг. За үүнийг бол одоо оройлон манлайж өдөрт чиглүүлж исэн бол уугийн богж явсан дамхат гэдэг одоо үсэд байна гэж ингэж одоо бид ойлгох ёстой юм. Тэгэхээр өнөөдөр бол бас мөн одоо тэр 9-р богж явсан дамхат гэдэг юм аа. Одоо 9-р богд багш юм бол дайчид хурдаг. За мөн одоо шиний 8-ны их хөрөлөө хурдаг ийм одоо өдөр байгаа юм аа. Тэгэхээр өчигдрийн одоо бас хурлыг дамжуулаад хөргсөн. Энэ шиний 1-ээс шиний 15-ны хүртэл бол одоо бурхан багш маш их эрд төлөгааныг үзүүлж мөн одоо ном айлдаж буруу өгүүлээчин тэрсэд одоо буруу үзэлтэн усуудыг бол номоор няцааж дийлэн зохиосон ийм одоо их үе. За энэ үед бол одоо нийтэрэн бол ерөөл хурдаг ийм боломжил тогтсон байна. Тэгээр нь одоо бурхны шишин дийлгэсэн олон газруудад бол энэ цагаан сарын шиний 1-ээс 15-ыг бол ихэд бэлгшээн одоо ерөөл номд залбирдаг. Шинэ жилийн эхэндэр бол зөв зүйлд зөвлөе гэж одоо ялангуяа жилийн эхэндэр гүнлэн сэтгэл сайн одоо үүсгээд сайн буйны сэтгэл үүсгээд ингэж явах юм бол цаашлаад бол одоо жилийн турш бол одоо үйлчэн үйл бүхэн бас одоо түүгээрээ засагтнаас гэж ингэж ойлгодог. За тэр сэтгэлээр нь бол буйны хураахад хичээдэг ийм одоо бидэнд бол уламжил байгаа. Яг өнөөдөр бол гандан тэгчлийн хийдэд нийтдээ бол 400 гаруй лам хаврууд хурж байгаа. За энэ цагчин дугуйд бол 200 гаруй хурж байна. Бацхан дугуйд за босод тацангууд за өглөө бол гандан тэгчлийн хийдэд манлын данчид дарихийн мандал шава тэргүүтэн орсон. За ингээд түүний дараагаар бол зэрэгцээд одоо жилийн засал зан үйлүүдэй бол одоо бас часааны дугуй тэргүүтэн хорж байгаа. За мөн дээр нь одоо алтан ганжир тэргүүтэн бацаан дугуй хорж байгаа. За мөн одоо дарихийн хурал, за олон хурлууд, за богдөгшийн лаврын тэргүүтэнд цогч дөрөнгөх тэргүүд. Энэ олон хурлууд бол одоо бүгд одоо зэрэг зэрэг ингэж явж байгаа учраас зарим лам хаврууд бол тэр одоо өөрсдийн хуваартаа татсан хурлуудад бол хурал намын үйл ажиллагаа явуулж байна гэж ингэж одоо ойлгож байна. За өнөө жилийн одоо цагаан сар бол өргөн дэлгэр цаахан болж байгаа хэдийгээр одоо цар тахал халдварт өвчин энэ төр олон жил дараалан 2-3 жил дараалан ингэж одоо нийтийг хамарж байгаа хэдий ч гэсэн хүмүүс бол эргэс өсөктөн олон одоо маска зүгээд хувийн ариун цэвэр ариутгал юмудаа хангаад ингээд одоо хүрээ хийдтэй мөргөж, за мөн одоо энэ жилийн эхэн дээр бол засал зам үйлээ хийлгээд ингээд явж байгаа дүр байдал одоо энэ дэлгэсэн тарагдчих байна. За мөн одоо өнөөдрийн хурлыг хуруулж байгаа барилам дамцагдарч байгаа одоо шав болон нутгийн одоо сүсгэтнүүд, за мөн одоо татсан хурлынхан одоо лам нар нийлээд энэ хуралд бол одоо бас хуруулж нийтийн буянд одоо даган баясч нийтийг одоо буянд бас
өрөөлж ингэж одоо дагуулсан оролцож байгаа бас энд танилцуулахад таатай байна. За ер нь бол халхлам барилам дамцгад орч гэдэг энэ хөвлөгөө ямар хүн бэ гэдэг одоо бас олон хүмүүс одоо асууж лавлж байна. Тэгээ үнэхэрийн одоо Монголын энэ шашинд ялангуяа Монголын оюун санааны их өв соёлд бол бас том одоо байр суурин үлдээсэн том одоо өөрчлөлтийг мөн одоо их үйлийг үүсгэж түүнийг өргөлжлүүлж ингэж ирсэн. Тэгээ энэ өнөөдрийн одоо орол харуулж байгаа энэ лам бол 7-р дүрийн 4-р дүрийн хувилгаан 4-р дүрийн хувилгаан Данзан Жамил одоо за Барилам бол Өмнөговь аймгийн Цогццээ суманд эцэг үе төмөн их байгальман нарыг хүү болж 2002 онд мэндэлсэн байна. За тэгээд 2011 онд бол Дэрхэнгийн 14-р далаа өгш. За 9-р богж явсан дам хотогт хоёр бол одоо Барилами 4-р дүрийн хувилгаан мөн гэж одоо тодруулсан. Тэгээд одоо Сера хийдэд залраад одоо Серажигийн Жанзай сорж ирэн бүчээ Лосон Данзан Ларм Лосон андууд дээс мэрэгдээс олоод одоо ном хүртэж одоо тэдгэрийг багшин шивтэж бурхны номд одоо суралцж байна. За 3 суртхалын одоо ишийг баригч за хуургын чуулгадаар орон энэ маш их дүүрээд үргэлжид ном бүтээлүүлэр цансрын эцэг хүртэл бурхны шашны зөв бүхний төгөн дэлгэрэх болтугай гэсэн одоо ерөөл тавьж ингэж одоо ном бүтээлдээ шамдж байгаа юм хулгай байгаа. За тэгээд өнөөдрийн хурал бол бас мөн одоо хүчин уламжил ясаа хүрээний одоо хүчин уламжилттэй ясаар гэж хурж юм. За энэ ерөөлд босож ерөөл магтаал уншиж байгаа лам хуургууд бол жадан дээр бас зогсоод одоо ерөөл уншдаг. За түүний дагуу одоо цогцоо хуулийн болж садоо лам бол одоо босоод ерөөл татж байна. За энэ дээр бол одоо шиний найны их ерөөлийн Балдан саасан буюу одоо Огцон хүн одоо багтаал гэдэг бол одоо ингэж уншиж байна. Yeah.
Ачаач тавд ачаач ин тооч Selvar cence lavlam manco dedan enne naylam sen elem ne sabmada çenlan gay önce yamed var sevcene lembar cence lavlar nacel bir damçeda Ziya tegid unudur Ata sağan şirin Şimdi
За тэгээ шинийн нэмний өдрийн одоо ер нь бол одоо энэ цагаан сарын одоо шинийн 15 гэдэг шинийн нэгнээс 15 хүртэлх энэ одоо өдрүүдийг бол бүхний шишин дүүрээс одоо их дүүцсэн өдөр гэж ярьдаг. За тэгээд жилд одоо тодорхой хугацаатаа тэмдэглэдэг. Тодорхой хугацаатаар одоо тэмдэглэдэг бурхан багшийн тэмдэглэл. Уссан тийм өдөр За тэгээд энэ үед одоо яг ямар зохиол үзүүлсэн бэ гэхээр одоо тэрсүүдийн зогоон багшийн нэмэгдсэн тухайн өдөр одоо ерөнхийдөө эдгээр болгох үүдээ хэвээрээ маш их тийм үзүүлсэн юм байна. Тэр одоо тэрсүүдийн одоо 6 одоо урсгал мөн одоо өөр маш хүчтэй тийм одоо тухайн одоо веди одоо тийм намсуудад одоо суралцдаг одоо бирмангууд гэж одоо тухайн үед одоо өнөө цаг үед одоо бидний одоо өвөлмжлэр одоо боогийн одоо энэ соёл гэдэг шиг одоо эртний нэг одоо веди соёл гэдэг тэрийг одоо уламжлуулсан Монгол гэж хүмүүс бас байсан. Гэх мэтэргүүт ер нь бол одоо бурхан багш байд маш их юм болон үзэл санааны энэ морсуулууд байсан. Тэр үзэл санааны орсуулуудад баримтлаж авсан хүмүүс бол одоо асар их тийм бислэл бүтээл бүтэн насаар одоо бислэл бүтээл хийж бүтэн насаа одоо ингэж дотоод оюун санааны хөгжил ирэл хайгуулд зориулсан тийм хүмүүс байсан. За тэгээ тухайн үед гисэн одоо тэр бурхан багшийн үед одоо тэр асар их өндөр одоо бяцлал дияны асар их өндөр эрдэмт хүрсэн тэр эрдмийн хүч чадлаар одоо маш их тийм гайхамшигт сүнэн судан тийм ирээд төгөлгөн. За энэгээр бол одоо шид маяг ид шид маягийн тийм зүйл үзүүлдэг тийм хүмүүс их байсан. За тэр үед одоо бурхан багш одоо төгсгөлсөн бурхны өтэй болоо. Тэгээ нэг өсөндө бурхан багшийн шишин бол одоо тухайн үед маш их тийм онцгой тэм дуршин одоо дүртээ одоо нийгэмдээ маш онцгой тийм хэлбэр шинжтэй болж гарч ирсэн гэдэг хамгийн чухлын юм гэхээр хамгийн онцгойсэн зүйл нь нэгсэн бол бурхан багш бол одоо тухайн үедээ ямар шашнуудын ямар ч үзэл санаануудын одоо гайхамшигтай тэр багш нарын гаргаж ирсэн үзэл санаанууд тийм сонд өсө шүтлцэн өршгөн үзэл санаа бүтээгч эзэн бүрийн ертөнцөд бүтээдэг эзэн гэж байхгүй. Тэрсээ бүх одоо шун бүхнээс одоо харилцсан одоо хамаарал шүтэлцлийн онлын одоо төвшөнд ингэж оршин тогтнодог гэсэн тэр одоо хинийч одоо санаанд оронгүй тийм сонирхол судан тийм үзэл санаа гаргаж ирсэн байдаг. Тэгээ мөн одоо тийм учраас ер нь бол одоо бурхны шашинд одоо тийм мөн одоо бурхан багш айл одоо өөрөө юу ятсан гэдэг нь миний шашинд бол бүтээл жохол болохоос шүү дээ. Язгуур ухсаа гэдэг нь жохол биш. Тэгээ язгуур ухсаа гэдэг нь юу хэлж байгаа вэ? Энэ нь бол одоо нийгэм дотор өндөр язгууртаа, доод язгууртаа, баярын тансаг, эрдэн мэдлэгтэй мэдлэггүй байна уу? Тэ мэ. За тэгээд арьс өнг юу байна юу гэсэн ямар ч тийм үнийг одоо гадна талаас нь ямар нэгэн одоо тийм хэлбэр байдлаар нь ингэж одоо ялгарлан гадуурхах тийм
Тэгээ бурхан мөш явсаар байгаа зү. Яг хаврын ихэн сар чиний нүуний өдрийг одоо тохиолдуулад яг тэр өвлийн сүүл сарын одоо битүүний өдөр өөр одоо амангийн гинэсэд тийм томхот архаж. За мангаас нь эхлээд би одоо тэр сүдний 6 багштай одоо ирээдүйн сэлдний. Энэ бас одоо ирээдүйн тоглоноо гэдэг сэлдний. За тэрний дагуу одоо шиний нэгний. За тэрний дагуу шиний нэгний өдрөөс эхлээд шиний нэгний өдрөөс эхлээд за тэгээд дэмтэрсэд өдөр эхэлсэн байгаа юм л та. За тэгээд шиний нэг шиний 15 хүртэлх одоо энэ өдрийг бурхан багш өөрөө ингэж бүр яг ийм одоо гариг ирэхсэн ийм одоо од ирэхсэн тохиолдолд ийм өдөр өөрөө бүр сонгон авч тэ аврын ихэнх сарын шиний нэг шиний 15 байна. Энэ одоо өдрүүдийг сонгон авч энэ өдрүүдэд ингэж дэрсүүдийн 6 багш нарыг номын хүчээр гэж намхтгаж ийм одоо цохиолыг үзүүлсэн. Тэгэхээр энэ бол одоо төгсгэгээр ч ингэж оюун санааны төгсгэгээр л төрсэн энэ одоо бодгалуудын аль нэг хийж буй онцгой үйлдэлүүд онцгой цохиолууд бүгд тийм санаа ертөнцийн ертөнцийнхөө одоо
шүтэлцэл энэ ертөнцийн од гараг ирэхээс тийм ээ. Энэ бүгдийн шүтэлцэл уялдаатай яг толботой байдаг. Тийм болохоор нэгсэндээ энэ дэд сүмэрэгдүүдийн ялангуяа энэ бурхан багшийн одоо төгсгөөрөл үрсэн гайхамшигтай шигтэй бурхан багшийн зохиолүүд бол үзүүлсэн одоо онцгой зохиолүүд бүгдээрээ тухайн тухайн одоо үдүүдийн тухайн тухайн одоо цаг мөчийн тэр одоо од гараг ирэхсэн одоо онцгой тийм зохиолүүдийг гэж тохиолдолтой уялдуулж тэр тохиолдолж за ингэж одоо зохиолүүлсэн үзүүлсэн гэдэг. Гэхдээ тэр үднээс нь бол одоо гэж бурхан багшийн одоо зохиолүүлсэн өдрүүдийг сайн өдрүүд мөн ядар од гараг ирэхсэн маш одоо онцгой сайн тийм одоо үрцээ бэлэгдэн бүрэлдсэн тийм сайн өдөр бурхан багш бол одоо ингэж өөрөө зохиол онцлох гол зохиол одоо үзүүлсэн байдаг учраас нэгсэндээ бурхан багшийн гол онцгой зохиол үзүүлсэн өдөр гэдэг юм гэж сайн өдөр гэж дүүчин гэж тийм төвдөр бол одоо дүүчин өдөр гэж монголчууд бол дүүчин гэдэг өдрийг тэр чигээр нь одоо хэллэгтэй аваад хэрэгэлцэн байдаг. Зэн бол одоо их цагийн өдөр гэж тийм ээ. Тэгэхээр нэгсэндээ бурхан багшийн зохиол үзүүлсэн өдрүүдээ бол маш онцгой ийм одоо од гараг хэрэгсэн тохиолдолтой бусад одоо 365 хоногудаас хамгийн одоо чухал онцгой өдрүүд юм аа гэж ингэж л одоо зохион тэмдэг гэж ирсэн. Бурхан багшийн үеэс эхлээд ер нь бурхны шинжилтэн газар бол. За тийм болохоор энэ бол одоо нэг талаас нь бол одоо бид бүхэн бүгдээрээ одоо бурхан багшийн шашны одоо буддист хүмүүс бол одоо бүгдээрээ тийм байгаа шүү дээ. Бүгдээрээ бурхан багшийн одоо айлтсан зарилэг сургаалыг одоо дааган биелүүлж тэрэнд суралцаж тэрийг одоо эрхэмлэн нандинэж тэрэн цаагаараа ямар утгатай байна вэ гэхээр бурхан багшийг одоо өөр юм багш мэт ингэж хүндлэн одоо биширэн шүтэж ингэж ирсэн. Ирсээр одоо ирсэн тэгж явсаар байгаа. Тэгж одоо явсаарч байх. Тийм л зүйл. Тийм болохоор одоо өөрийн энэ багшийн уу шүтэн биширч өөрийн одоо энэ багшийн энэ онцгой одоо зохиолдод үзүүлсэн өдрүүдээр за ингэж энэ өдрүүдийн одоо даган дурдж тэ багшийн одоо эрдмийг багшийн ачиг санан дурдж тэр өдрүүдээр нь ингэж онцгой одоо буйны үйлүүд хийх нь өөрөө одоо багшийн ачиг одоо хариулж үе тийм ээ багшийн одоо ачиг санан дурдж тэгж байгаа бас нэг маш одоо гайхамшигтай буйн ураах өдөр юм аа гэж. Тэгэхээр бурхны шашинд бол бурхан багшийн одоо ганжирын сударт гэсэн сударт ч юм уу айлтсан байдаг тийм ээ. Одоо хамгийн одоо гайхамшигтай тахил бол хамгийн гайхамшигтай буйн ураах үйл бол өөрийн одоо багшийг тахих өөрийн багшийн одоо ачиг одоо хариулсан тийм үйлүүд өөрийн багшийн одоо тааллыг баясгах тэр үйлүүд нь бол хамгийн гайхамшигтай бас буйнууд болдог аа гэж. За тэр үднээс бол одоо ингэж бурхан багшийн эрдэнэг санаанд үзэж бурхан багшийн энэ зохиол онцгой зохиол үзүүлсэн өдрүүдэд бурхан багшийг санаанд дурдж бид нар ингэж буян хийж байгаа нь өөрөө тэгж багшийг баясгаж багшийг багшид өрөөж хамгийн гайхамшигтай тахил юм аа гэж. Тэгэхээр багшийн зарилгыг за багшийг баясгах үйлүүд багшид тахил өргөх үйлүүдээс хамгийн гайхамшигтай үйлүүд нь юу гэхээр одоо багшийн зарилгыг ёсчлон биелүүлэх. Гэхдээ багшийн зарилгыг ёсчлон биелүүлнэ гэдэг нь бид одоо буйныг хурааж нүглийг тавьчиж 10 цаон буйныг хурааж 10 харын нүглийг тавьчих. Энэ үйлд хичнээн одоо их шамдаж чадна. Төдий нь л бид бүхэн бол одоо энэ багшийн одоо зарилгыг ёсчлон биелүүлж ийн гайхамшигтай буйныг бас хурааж байдаг. За тийм болохоор энэ одоо бурхан багшийн онцгой зохиол үзүүлсэн өдрүүдэд ингэж одоо буйнд шамдах хэрэгтэй гэдэг нь бас тийм цаана маш тийм онцгой одоо хэрэг зоригтой байдаг гэж. За тэгээ бурхан багш бол одоо энэ 101 сарын шинийн 1-ээс 15 хүртэл энэ өдрүүдийг өөрөө ингэж сонгон авч тэгэж одоо тэр сүдэн 6 багшиг одоо намгтгсан байдаг. За тэгээ тэр дундаас одоо өнөөдөр бол шинийн 8-ны өдөр. За шинийн 8-ны өдөр бол одоо бурхан багшийн яг тэр одоо шин 15 хоног одоо ирээд тойлгоон үзүүлсэн. За тэр дотроос одоо ханьсшгүй хэрэг төлөгөн үзүүлсэн өдөр нь бол одоо шинийн 8-ны өдөр юм аа. За тэр шинийн 8-ны өдөр бол одоо дандаа мэ би чамбар л гэж одоо ханьсшгүй одоо ирээд тойлгоон үзүүлсэн өдрөө гэж. За энэ 15 хоног дундаас хамгийн одоо ханьсшгүй их одоо
ирээдүй болгоо. За тэгээ шидийн эрдэнэ үзүүлсэн юм өдөр болж таардаг. За тийм болохоор шинийн намны өдөр бол бусад 15 хоногудаас бас тийм талаараа онцлог ялгаатай тийм өдөр байдаг. За тэгээ энэ одоо захаан сарын шинийн нэнэ шинийн 15 хоног өдрүүдэд бол ингэж чөмпрөл молом гэж тийм ээ. Чөмпрөл молом гэдэг нь одоо ирээдүй төлөвлөгааны одоо ерөөл гэж. За ийм хорлыг хордог. За энэ уламжлал бол одоо эрт үеэсээ энэ тэгтчихсэн байсан. За тэгээд төвдөд ч гэсэн одоо байсан. Ялангуяа энэ одоо одоо бидний шинж төч үеийн одоо ханшны хамгийн утхам урсгал болох шарын шишний үндэслэгч бүх зүхэн гээд өөрөө бол гэж цагаан сарын шинийн нэгнээс 15-ны чөмпөрл болсон юм ирээдүйн тухайн ерөөл хурах энэ өдрүүдээ бүр онцгойлон жохолцож илүү одоо тийм дэлгэрэнгүйгээр маш их маш сайхан дэлгэр за тийм байдлаар одоо ерөөл хурах тийм одоо журмыг тогтоож за тэр нь мөн одоо Монголд одоо шарын шин дэлгэрхтэй хамт монголчууд бас одоо энэ ёс уламжлалыг илүү одоо монголчуулч монгол соёлтойгоо ингэж уялдуулж за ингэж одоо шинийг нэнээс 15 нь хүртэлх ерөөлийн өдрүүдэд ингэж буян номыг энэ одоо нэрт үеэсээ ингэж уламжлалтайгаар бурхан шинийг бүхий л одоо мэрэгэд тэр гайхамшигтай одоо уян санааны төгс хөөрөлт үүсэн тэр одоо дэд төрлөктөнгүүд юм тогтоосон тэр уламжлалын дагуу ингэж ерөөлийн хурал хурддаг. За ийм одоо өдрүүд байгаа. За өнөөдөр одоо шинийн намны энэ өдөр бол одоо өдөр уншдаг уншлахууд за энэ бол одоо төвдөд одоо энэ чөмпрөл молон буюу ирээ тавлгааны одоо ерөөл хурах уншлаг Монголд одоо энэ ирээ тавлгааны ерөөлийн өдрүүдийн хурлыг уншдаг уншлагын дээр бол бас жоохон горим одоо горимын үднэс бол жоохон жижигэн ялгаатай байдаг. За Монголд одоо энэ шинийн намны энэ өдөр бол одоо за хамгийн ихлэд одоо багшийн тахил гэдэг за тэрхүү ном байна шүү дээ. За багшийн тахил гэдэг номын дотор бол одоо багшид эхлээд одоо мөргөл үлддэг тийм ээ. За эхлээд бол одоо багшид мөргөл үлддэгтэй эхлээд өөрийн одоо багш болоод за мөн одоо 3 цагийн 10 цагийн хамаг бурхад ятам болоод бурхад за мөн одоо утагтан ховргоод за одоо ханд одоо ертөнцөөс хитээдсэн одоо ханд одоо ингэс ертөнцөөс хитээдсэн тэр сахус номын сахус тэр гүтэ энэ одоо авралын орн болсон авралын орн бүхний өөрийн өмнө окторгод одоо бяцлах юм бүтээж үүсгээд за тэр бүхнийг одоо өөрийн багшийн мөн чанартай өөрийн багшийн одоо мөн чанартай ялгал үгүй юмаа гэсэн тийм одоо итгэл үнэмшлийн үүднээс өөрийнхөө багшийг одоо тэр өөрийн өмнө окторгод үүсгэсэн тэр авралын орн бүтээ хамгийн гол одоо гол тэр шүтэн болгож ингэж залж байна. За тэрний үүднээс одоо өөрийнхөө багшиг одоо 16-3 цагийн хамаг бурхад тэр бусад багтгтун уургуу сагусч байж бүхэнд одоо мөн чанар нэг гэж. За ингэж одоо ихтгэл өнөмшлийн ингэж одоо бяцлахын бүтээж тэгж одоо багшид одоо мөргөл. За тэгээд тахил тэгээд одоо намжлаг тэгээд одоо даган баясал тийм. За тэгээд мөн одоо сануулын дурдах соёрхол тавих зориулга өөрөлд гэсэн 7 гишүүний үднэс за энэ буян хураах одоо 7 гишүүн гэж байдаг л да энэ 7 гишүүн бол одоо буяныг хураах хамгийн сайн арга юм а гэж тэгэж л одоо бурхны номлол сургаалтад үздэг. За тэгээд ер нь бол одоо энэ 7 гишүүний хийх ёстой хамгийн гол эрхэм зорилго нь юу юм бэ? Яагаад энэ 7 гишүүний хийх ёстой бэ гэхээр ер нь бол одоо амтэн бүгд одоо зовлонгоос ихтэйч амар амгаланд хүрэх одоо амтэн бүгдийн одоо зорж буй эрхэмлэж буй ерөнхий одоо тэр гол эрхэм зорилго нь аль тэр юм аа гэж. Тэгэхээр нөхсөнд амар амгаланд хүрэх зовлон дүрхэд хамгийн чухал нь юу гэхээр өөрийнхөө одоо өөрийн дотоод сэтгэлийг өөрчлөн засах. Нөхсөнд бурхны шинд бол одоо намгтах гэж. Өөрийн дотоод сэтгэлээ намгтах гэж. За дотоод сэтгэлийг намгтах нь гэдэг юм байна. Ямар очиртай юм гэхээр ер нь бол одоо бид бүхний сэтгэл бол ингээд
Бид бүхэн одоо анхаарлаа төвлөрүүлэх гээд нэг суух юм байна л да. За анхаарлаа төвлөрүүлэх гэдэг хүн ингээд нэг 5 секунд ч юм 10 секундэртэй ингээд суугаад үзэхэд бол бидний сэтгэл дотоос сэтгэлийн төр бодол ямар амар тийм тогт ургүй тийм ээ үүмсэн ямар тийм хямралтай байдаг ажиглагддаг. Тэгэхээр бид нэг 5-10 секунд ингээд бодлоо ингээд нэг оюун санаагаа төвлөрүүлэх гэж үзэхэд л ерөөсөө бидний сэтгэл бодол тэр оюун санаанд тэр элдв үнгийн бодлоод ингээд ерөөсөө ургаж байдаг. Октургууд одоо маш хүчтэй адар бороо орж өдөр октургууд одоо ингээд үүл юм тэр тийм ээ. Ингээл бороо хүчтэй салхинд ингээл туугдаалаг. Тэгэл одоо бид тэр хүчтэй одоо тэнгэр дуурал цахилхаан цахилаа тийм ээ. Тэгэл тэр их одоо хүчтэй адар борооны одоо тэр дуслууд ерөөсөө ингээл маш их чимээ шугаан гаргаад энэ бол одоо ингээд орчин тойрны тэр жигт нь ингээд маш их тийм тогтургүй юм аа одоо хямран байдалтай ийм төлөв байдалд оруулдаг. Мөн одоо яг энтэй ижил бидний сэтгэл ерөөсөө л тийм байдаг. За мөн одоо тэр галзуу сармагчтай зүйлдэг. За бид нэр ингээд сэтгэлээ ингээд бодоод өөрийнхөө сэтгэлд бодогдож бүх бодлуудаа ингээд бид нэр ингээд цаасан дээр ингээд бүр секунд секунд дараа нэг нэг хормоор нь ингээд бичих юм бол ерөөсөө бичээ дуусна нэг зүгээр 20 1 минутын 60 секундын дотор ямар бодол төрж ин тэр бодлоо бүгднийг ингээ зүгээр ингээ бичээд гаргаж ирэх юм бол тэр бол зүгээр галзуу сармагч шиг тийм галзуу сармагчны үйлдэл мэт зүгээр галзуу солиотой хүний амнаас гарч ий одоо ярэм мэт оо тийм сонин зүйлүүд гарч ирдэг. Тэгэхээр бидний сүн бодол гэдэг бол дотоод сэтгэлийн төр бодлууд бол маш тийм докторгүй юм хямарсан тэр их одоо докторгүй юм хямарсан тэр бодлын ирэхээр гарч ирж үү тэр биднийсийн одоо энэ үйлдэлүүд мань өөрөө маш тийм бусдад хорлолттой өөрт ч хорлолттой тийм байдаг. Тэгэхээр энэ одоо энэ мохог энэ их тогтургүй энэ одоо муу бодлолд эрхэн давтсан сэтгэлийг бид нэр амглан тавиан аз жаргалтай байхын тухайд ерөөсөө энэ сэтгэлийг тийм одоо амар амгалангүй болгоод байгаа тэр цаад мохог буруу тэр төлөвшөөгүй тогтургүй тэр бодлуудыг л одоо бид нараа номхотгож тэр нэг галзуу сармагч юм бит тэр нэг галзуу сөрөдөө амтэн мэт тэр бодлуудыг л одоо номхотгож өөрчлөн засаж байж бид нар дотоо сэтгэлийн тэр одоо цэвэр эрүүл ухааныг олж авах юма гэж. Тэгэ тэрхүү дотоо сэтгэлийн тэр эрүүл ухаан тэрхүү дотоо сэтгэлийн одоо тогтвортой байдал амар амгалан инэрэнгүй ясвартхуунтай оо тийм төлөв байдлуудыг бид нэр бий болгоход хамгийн чухал хоёр зүйл байна гэж. За хоёр зүйлийн нэг нь бол одоо тэр дотоод сэтгэлийг өөрчлөн засах, тэр арга ухааны дөгөөрт одоо хэрэгжүүлж бясалгах. За хоёрт нь бол буйныг сайн хураах хэрэгтэй. За буйныг хураах гэдэг нь бол одоо бид нар одоо өөрийнхөө сэтгэлд тэр эрүүл ухаан, инэрэнгүй эрүүл ухаан, инэрэнгүй сэтгэл, ёс суртахуунлаг тэр оюун, тийм ээ тэр тогтвортой амглан тавим тэр оюун бодлуудыг бид нэр одоо өөрийн сэтгэлд ургах тэр нэг одоо тарай ногоотой зүрэлэх юм бол тэрхүү тарай ногоог ургуулхад одоо хамгийн чухал нь хоёр зүйл хэрэгтэй. Нэг нь бол одоо мөр хөрөнгө хэрэгтэй. За хоёр дахь нь бол юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө бордоо дулаан хөрс за тэгэл одоо усалгаа гэх мэт олон зүйлээ хэрэгтэйчлэн тэгэхээр одоо биднийсийн энэ дотоод сэтгэлд тэр өөрчлөлт тэр их одоо дотоод сэтгэлийн тэр эрүүл ухаан тэр их дотоод сэтгэлийн одоо амар амгалан байдал бий болоход буйныг хураах нь хамгийн чухал юм аа. Хамгийн чухал хоёр зүйлийн нэг нь. Тийм болохоор буйныг хураахад одоо энэ долоон гишүүнүүднээс буйныг хураавал илүү сайн байд юм аа гэж. Яагаад вэ гэхээр энэ долоон гишүүн дотор одоо буйныг хураах. За тэгээд хилэнцгийг намжлах буйныг арвжуулах гэсэн юм гурван зүйл гуруула бүрдсэн байдаг учраас энэ долоон гишүүн маань одоо буйныг хураахад хамгийн одоо анис шимтэй ийм одоо үйлдэл байдгаа гэж ер нь бол одоо богц хонгийн тэргуутэ одоо бүхий л одоо бурханы шашны энэ гайхамшигтай оюун санааны төгсгөлд төрсэн дээдсэн бүгд төр өөр юм одоо сургаал зэрлэг намууд дотор айлцсан байдаг. Тийм болохоор
том том дээд сүмэрлүүдийн айлтсан бүхэл одоо номлог сургаал уншлаг тий эдгэр зүйлүүд дотор бол одоо зөвлөө 7 гишүүнтэй уялдууж холбоотой гэж одоо уншлаг замуул хийх юм одоо арга барил бол маш хүчтэй дэлгэрсэн байдаг. Тэгээд цаана бол нарийн учиртай байд юм аа гэж. Тэгэхээр бид бүхэн бол одоо ер нь бол одоо буян хийснээрээ амар амгалан байна. Буян хийснээрээ зовлонгүй байх юм аа гэж. Тэгэхээр буян хийн гэдэг маань ерөөсө их чухал ах юм. Тэгэхээр хүн одоо буйнаа хурааж ажил бид бүхэн одоо бид бүхний урт нас удаан жаргалтай байх, өвчин үгүй байх, өөрөө одоо сансан хэрэг сэтгэжлэн өгдөг өөрөө одоо цог эмбертэй байх тийм ээ. За тэгээд өөр юм одоо эрх хүч азаа тэгээд одоо ид баялаг аривжин дэлгэр энэ бүгд биднийсийн одоо хийсэн буйнаас шууд харгалцдаг юм аа. Тийм болохоор ер нь бол одоо буян хийх нь маш чухал аа. За тийм болохоор 7 гишүүнүүднээс одоо буйныг хийхдээ өөрийн одоо багштай 3 цагийн 10 цагийн хамаг бурхад идэм бод садва утгатан хуургу ертөнцөөс хитээцэн дээр одоо гайхамшигтай ханд даг нэ сахус чөж юм бүгд өөрийн багшийн мөн чанар нэ гэж бодож өөрийн багшид багшид гэж 7 гишүүнүүднээс буян хураах. За энэ хүү буян хураах үлээ бүр бод сэтгэлийн уднаас тийм ээ их усан 6 зөлийн хамаг амтан биен зовлонгос гэтлгий. Тэхийн тухайд би өөрөө дотоо сэтгэлийн тэр төгс амраам болон дүрсэн тэр бурхны отойг бол. Тэхийн тухайд би одоо энэ төгс амраам дотоо сэтгэлийн тэр төгс амраам болон төрөх хамгийн гол эрхэм жалтаа хүмүүс энэ хүү буйныг хийя гэсэн энэ гай хамжигтай амтан бүгдийг инэрч хараасан инэрэл өнгөсөн бодийн сэтгэл болоод өөрийн одоо багшийн 3 цагийн 10 цагийн хамаг бурхад ирдэм босоотой дэргүүтээ тэр бүхэнтэй одоо мөн чанар нэг гэж бодоо. Тэгээд энэ буйныг хураах хилэнцгийг амжилтлах буйныг аравтах энэ гурван ханс бүрдсэн 7 гишүүнүүднээс ингэж буйныг ингэж хураах юм. Энэ гурван зүйлийг ингэж хоорондоо хавсаргаж ингэж хийж хамтвал энэ бол одоо хамгийн гайхамшигтай буян юм аа. Тийм болохоор энэ багшийг дахих зам уу гэж энэ судар дотор бол одоо ингэж энэ бяцлал бүтээлээ гаргаж ирдэг юм гайхамшигтай ном байна. За тэгээд мөн одоо багшид дахих зам уулыг мөн тэрэн дотор бол та ганцхан одоо сая бол одоо 7 гишүүнүүднээс одоо тэр буйныг хураах үүлийг гаргалаа шүү дээ. За тэгээд л тэр багшид дахих зам уулын хамгийн одоо сүүл хэсэгт нь бол одоо тэгвэл дотоо сэтгэлийг өөрчлөн засахад буян 7 гишүүнүүднээс одоо буян хараах нэг чухал арга байна. Нөгөө нэг чухал арга нь бол тэр дотоо сэтгэлийг өөрчлөн засах, өвдс аргуудыг бяцлах. Тэр аргууд нь юу юм бэ гэдгийг одоо багшид дахих зам уулын одоо сүүлийн хэсэгтэр нь гаргадаг. За тэр нь дотор нь одоо нэг өсөндө бүдмэрийн зэргийг хэрхэн яаж бяцлах, хэрхэн яаж хүн өөрийнхөө оюун санааг ингэж тэр оюун санааг өөрчлөн засах тэр бурхан багшаас ихтэй тэр гайхамшигтай одоо арга хөвцөд хэрхэн яаж ингэж оюун санаандаа бяцлан бүтээж өөрийнхөө оюун санааг өөрчлөн засах вэ гэдэг. Энэ арга үйлдэс болоод буян хураах. Энэ нь одоо арууханыг хоёуланг нь ингэж хослуулж одоо гаргаж ирснээр гайхамшигтай юм ном байдаг. Багшид дахих зам уу гэдэг. За тийм болохоор энэ багшид дахих зам уулыг бол одоо бурхны шашны одоо бүхэл намлаг сургаалуудад ингэж маш онцгой авч үздэг юм байна. За тэгээ багшид дахин гэдэг маань нэг өсөндөө та бодмөрийн зэрэг дотор альцсан байдаг шүү дээ. Одоо мөрийн одоо үндэс багшийг шүтгэх ёс гэж. Тэгэхээр үүний дотоод сэтгэл төр дотоод сэтгэлийн төр гэгэрэл дотоод сэтгэлийн төр одоо төгс амар амгалан эрүүл одоо сарвал оо тэр одоо зөв сайхан оюун бодол тэр цэгцэрсэн маш сайхан тийм ухамсарт байдал хүний сэтгэлд одоо бий болоход юу жохол вэ гэвэл одоо хүн бол ялангуяа одоо бусдыг одоо хүндлэн хайрлах бусдыг бусдад одоо хүндэлтэй хандах тэр дундаа тэр дотоод сэтгэлийн тэр амар амгаланд үргэлж тэр арга ухааныг зааж өг багшийг эрхэмлэн гэж хүндэтгэж шүтэн мишрж сурах хэрэгтэй юм аа гэж. Тэгэхээр энэ багшийг одоо шүтэх хийх нь ясна бол одоо энэ дотоод сэтгэлийн тэр амар амгалан эрхэмж хүмүүсд бол одоо анхлан суралцахад ч одоо ерөөсөө эм та үндэс язар за ургамлаар бол үндэс язар
За бодгол амтнаар бол дотоод тэр амин эрэхтэн мэд. Тим нэмэн чухал зүйл. За тэр дотоод сэтгэлийн амраа молон дүр тэр зам мөрөөр явж яхад. Эцсүүлд нь тэр дотоод сэтгэлийн төгс амраа молон дүрсэн төгсгөхөөр л өгдөг хүрсэн ч байна. Гэрн тэгэл нэхэн дунд адагт ямар ч тохиолдолд нь багшийг шүтэх багшийг одоо хүндлэн биширч ингэж одоо багшийг шүтэх энэ зам үйл энэ одоо багшийг шүтэх юм одоо ухамсар энэ багшийг шүтэх нь арга ухаан гэдэг бол маш ихэн нанд юм аа гэж. Тийм болохоор ер нь бол одоо энэ багшийг шүтэх зам үйл одоо судар. За энэ багшийг шүтэх зам бол ойлтус энэ бяцлаглын аргачлалууд бол бурхны шин маш их дүгэмэл хүчтэй дэлгэрсэн байдаг. За цаана бол одоо ийм учиртай байдаг. За тэгэл өнөөдрийн шинийн амны одоо хоёр дахь за дарих бурхан бол одоо юу гэхээр ер нь бол дарих бурхан бол одоо үлсийн шүтэн гэж тийм үлсийн шүтэн. За тэгэхээр одоо 3 цагийн 10 цагийн хамаг бурхтын үлсийг дэлгэрүүлэхэд хамгийн чухал одоо нөлөө үзүүлдэг. За тэр үлсийг дэлгэрүүлэхэд хамгийн одоо юу гэхэндээ одоо ингэж тэргүүлсэд илүүгээр амаг барцсан садыг арилгахад одоо их нөлөө үзүүлдэг тэр одоо бурхан бол одоо дарих бурхан юм а гэж. Тийм болохоор одоо дарих бурхан бол одоо үлсийн шүтэн учраас ер нь бол одоо бид бүхэн дотоод сэтгэлийн энэ амар амгалан төрөх дотоод сэтгэлийн одоо энэ сэтгэлийн сэтгэлийг одоо эрүүл бус одоо тийм муухай доктортой бус. За тэгээд одоо маш одоо үнэн хямарсан ийм одоо шунал урамхаг атом өгтрүүтэй биднийсийн ерөөсөөл энэ зовлон энэ ертөнцид бүхэл одоо зовлон бүгд өнг шалтгаан болсон тэр дотоод сэтгэлийн мөн ухаа чанараад ингэж одоо даран сонгоод маш их одоо угаас барцсан сад бий болно. Энийг одоо даран сонгож өөрийн сэтгэлийн дор дотоод амраамглан бий болоход энэ үлсийг одоо ямар нэгэн барцсан саадгүйгээр энэ үлсийг одоо яг өөрийн одоо яг үсэж яаж одоо хүсэн нэрмэлж бодсон шиг яг тэгэж ингэж одоо тэр үрдэндээ хүрэхэд хамгийн их одоо энэ хүрх энэ үлсийг одоо тэтгэн энэ үлсийн барцсан саадыг л одоо дарих бурханд маш сайн одоо залбирч дарих бурханд ингээ соёрхол талбиж байгаа нэг чухлаа. За тэр үднээс бол одоо хоёрт нь одоо ингэж дарих та дарих юм актаал гэдэг нь юм шиг дарих бурхан нэг соёр хол талбитай байна. За тэгээд тэрний дараа бол одоо угаал гэж. За угаал гэдэг бол одоо бас буян хураахын нэг хэсэг тийм ээ. Буян хураахын нэг хэсэг. За угаал үйлдэлснэр угаалын зам бол одоо нэг бас одоо 3 цагийн одоо өөрийн өмнө октороод түрүүн дээр багшиг тахих зам бол юм гэдэг үсгсэн. Өөрийн өмнө октороод үсгсэн. Одоо хамгийн голд нь одоо бурхан багш. За бурхан багшийн таалалд одоо очир дээр бурхан очир дээр бурханы таалалд одоо хум хум их үсгийг үсгэ. Тэгээд одоо бурхан багшийн өөрийнхөө одоо багштай мөн чанар нэг юм аа хэмээ бодоо. Тэгээ бурхан багшийн тойроод одоо бүхэл одоо энэ бурхан багшийн судар тань энэ одоо гайхамшигтай номлог сургаалыг одоо дамжуулж ирсэн дамжлагын багш нар. За тэдгээрийг тойроод эдэн бурхад. За тэдгээрийг тойроод 3 цагийн 10 цагийн за тэдгэрийг тойроод өтөгт болсад ба за 16 найдан за тэгээд их мэтрүүд өтөгтөн хуургуу тэгээд одоо ертөнцөөс хитэтсэн ханддаг юмас номын сахуус гэх мэтрүүд энэ өөрийн өмнө өхтрууд үсгсэн тэр одоо авралын орон бүгд дээр угаал болтго. За ингэж угаал үлдэх энэ зам үйл нь бол одоо нэгс нь өөрийн дотоод сэтгэлд одоо тэр дотоод сэтгэлийн хэрэг бүтгийг арилгахад хамгийн чухал нь бол одоо яг тэр дотоод сэтгэлийн хэрэг бүтгийг арилгахад одоо зогтолцсон үүлүүд ухрах хэрэгтэй гэж. За тэгснээр энэ үүлүүд ухрах нь одоо бид бүхэн ямар одоо үр дүн өсөж байна. Тэр үр дүнтэй зогтолцсон тийм үүл буйныг одоо маш ихэр хурааж явах нэг чухал юм аа гэж. Тийм болохоор дотоод сэтгэлийн хэрэг бүтгийг арилгахын тухайд
тэр одоо 3 цагийн 10 цагийн хамаг л одоо бурхад өсөд төв шүтэн тэр бүхнийг одоо өөрийн сэтгэлдээ ургуулсан бодож тэгэж одоо тэтгэр бүхэнд одоо хамгийн гайхамшигтай тийм ариун орны бурхны одоо тэр ариун орны гайхамшигтай тэр одоо аршин усаар ингэж лагшинд нэгж угаал өргөх тэр бурхад өсөд төв нарын одоо лагшинд одоо бидний махцуусан биш юм хэрэг байхгүй ч гэсэн тэтгэр бүхэнд одоо ингэж угаал өргөж тэтгэр бүхэнд одоо тэр бихэд тэр ухаал өргөсөн одоо үүлээрээ тэр бурхад бас одоо нарт асар их одоо хүндлэл асар их одоо тэр амар амгалан бид нараас өөрийн зүгээс өгч тэр бурхад бас одоо нар одоо баясгаж байгаа маа тэр баясгаж байгаа тэр үүлэг бид одоо нэг өсөндөө хурааж авах нь энэ хурааж байгаа үүл нь гэсэн өөрийн тэр дотоод сэтгэлийн хэрэг бүртгийг арилгах тэр хэрэг бүртгийг арилгахснараа өөрөө бас одоо дотоод сэтгэлийн тэр амар амгалан олоход энэ одоо хураасан буян маань нэгэн том одоо шалтгаан нөхцөл болох юма гэж тийм болохоор ямар одоо үр дүн хүсэж байна тэр үр дүндгийн үр дүнтэйг зохилцсон юм үйл буйны хураах нь их чухал байдгаа гэж бурхан шинэ бол төгс үстэй тийм болохоор одоо ингэж угаал үлдэх зам байлаа одоо энэ угаал энэ нь одоо бурхан босод нарт ингэж угаал үлдснээр одоо бид бүхний одоо тэр дотоод сэтгэлд өөрчлөлт гарахын дээр ер нь бол одоо энэ биднийс одоо энэ биеийн дээр одоо элдүү янзын одоо тип буцар тийм ээ янзын тийм одоо ад дун шүглсэн ч юм уу өвчин эмээгээ туссан ч юм уу ямар нэгэн яр шарах гарсан ч юм уу тийм ээ тэр бүхэн бас энэ угаалыг үүсгэснээр бас арилахад их тустай байдаг аа гэж. За тэгээд за гэх юм өдөргөд ийм маягаар ингэж одоо энэ уншлахын энэ горимод буюу энэ уншлаг унших энэ одоо зэрэг дарааллууд маань ийм цаана юм нарийн учиртай байдаг л да. Яг эцсийн дүндээ бол одоо өөрийн тэр дотоод сэтгэлээ л одоо өөрчлөлт засах. А тэр дотоод сэтгэлийг өөрчлөлт засахад одоо чухал арга бодис чухал одоо зам үйлүүд байдаг. Тэдгэр зам үйлүүд арга хөвцөдэйг л мосонд энэ уншлаг номтой холбож энийг одоо маш сайхан дуу хэрэгтэйгээр маш сайхан тийм одоо олон хөгжмийн зэмсэгтэйгээр маш сайхан тийм дотоод одоо амтэн бүгдийг нэрчний уусан тэр гайхамшигтай энээр л харь бодийн сэтгэлээр өдөө өгцөн тийм гайхамшигтай хүчтэй ариун тийм сайхан сэтгэлээр өдөө өдөж ингэж одоо буйныг хураах энэ нь ороо биднээс дотоод сэтгэлийг өөрчлөн засахад маш их үнэтэй чухал хөвн юмра болдог. За тэгээд за тэрний дараа бол одоо энэ угаалыг үйлцсний дараа юу уншдаг вэ гэхээр 16 найдангийн магтаал уншдаг. За 16 найдангийн магтаал унших нь одоо ягаад эрхэм нандин чухал байд юм бэ гэхээр ер нь бол одоо 16 найдан гэдэг бол одоо бурхан багшийн шашныг хизээ оршин тэр гуртал бурхан багшийн шашныг одоо ингэж янз янзын дүр байдалтайгаар олон янзын тийм гэж бурхны шашныг одоо тэтгэн хамгаалж бурхны шашныг ингэж энэ ертөнцид оршоход оршоноо гэж ингэж бурхан багшаа тангараг өргөсөн тийм одоо архтууд байдаг. За тийм болохоор энэ 16 найданд бол бид бүхэн бол өсөнд маш сайн ингэж соёрхол талбайж тэдгээр бүхэнд магтаал өргөж тэдгээр бүхэнд ингэж залбирч өрөөж байх нь одоо цөөн цагийн юм одоо энэ одоо хүмүүний дотоод сэтгэлийг одоо өөрчлөлт засах энэ гайхамшигтай дээд юм юм. Энэ ертөнцид өнөөдөр амарших, өнөөдөр амарших төдий бас энэ ертөнцид олон цаашаа өргөжнө дэлгэрэх. Бас энэ 16 найдын эртний сайхан тийм өрөөл тангарахтай уулзраас эдгээрт тань ингэ сайн зөөрхөл ингэж залбирал тавьж байвал энэ гайхамшигтай юм сургаал энэ ертөнцид одоо төгөн дэлгэрэх өнөөдөр амарших бас их бас чухал байдаг учраас ингэж 16 найданд одоо ингэж залбирал магтаал өргөдөг. За тэгвэл 16 найдан одоо залбирал магтаал өргөсний дараа за ер нь бол одоо цай ордог тийм үү хурлын манз. За тэгээ хурлын манз ороод төр завсарлаад та тэгсний дараа бол одоо шүтэн барилгын магтаал гэдэг нь байна шүү дээ. За шүтэн барилгын магтаал гэдэг бол одоо хэн зохиосон бэ гэхээр энэ хүү шүтэн барилгын магтаал гэдэг нь
богд зохын гээгийн төрөвсөн байдаг. За богд зохын гээгийн төрөвсөн зайн жүтэн барилгын магтаал гэдэг ном маань яг хэний магтаал юм бэ гэхээр нэгсэнд бурхан багшийн магтаал байдаг. Бурхан багшийн магтаал. За бурхан багшийг одоо яг ямар эрдэнэ үүднээс нь магтсан байдсан бэ гэхээр шүтэн барил шүтэн барилдан уршихуй гэдэг бурхан багшийн өөрийнх нь айлтсан хамгийн онцгой хамгийн одоо бусад бүхий л одоо шашин үзэл онлуудаас бүр гоц онцгоор нь гарчирж бий. Одоо бусад ямар ч шашин ямар ч үзэл онлд байдаггүй нь одоо сургаал нь бурхан багшийн шүтэлцэн уршихуй сургаал юм аа гэж. Шүтэлцлийн онлын сургаал. За энэ сургаал бол одоо бусад ямар ч шашин шүтлэгд өрөөс байдаггүй гайхамшигтай. Тэгсэн хэрнэ бодит байдлыг яг бодтер одоо нотлож бид нарт ойлгуулж чаддаг тийм гайхамшигтай арга ухаан явж байдаг. Тэгээ энэ шүтэн барилд одоо шүтэн барилдж өршихгүй шүтэлцлийн онол гэдэг энэ ойлголт ухааныг бид нар одоо учир шалтгаан аливаа зүйлийн одоо зүй тогтлыг ойлгох аливаа зүйлийн зүй тогтлыг ингэж нотлон болгож өдөр учир шалтгааны үүднээс бэлэг оюунаа ашиглаж өөрийн дотоод сэтгэлийн төр бэлэг оюундаг чанараа ашиглаж ингэж бид нар юмсын төр оршин мөн чанарыг ингэж ойлгож ухаар чадах юм бол бидний сэтгэл дотоод сэтгэл бий болж мунхаг арилах юм а гэж. За тэгэхээр бидний сэтгэл дотоод сэтгэл төр мунхаг арилснараа бид мөхөн юмд тууширахгүй болно а гэж. За мунхаг арилаад ирнэ гэдэг юм байна бид нар мэдэхгүйсэн зүйл мэдээд ухаарахгүйсэн зүйл ухаараад ирдэг. Тэгээд ирэхээр бид нар альва зүйл одоо тойшрохгүй альва зүйл гэж эндэгдэл арилах тусам бид бүхэн уурлах, шунах, омогдох, атаархах гэдгийн сэтгэлийн энэ муу чанаруудтай автах энэ хүч нь улам суларч ирдэг. Тэгээд ингэж суларч ирснээр хүн бол дотоод сэтгэлд жинхэн тэр эрүүл ухааныг, эрүүл ухамсарыг олдог. Доктортой ухамсарыг олдог. Маш одоо амар амгалан маш ухамсарт тийм төлөв байдлыг маш одоо гэгийн сарвал ямар ч тийм төвшрэл мунхаглалд автаагүй тийм одоо цэвэр тунгалах тийм сайхан дотоод сэтгэлийн эрдмийг олдог байх юм л дээ. За энэ эрдмийг олох ганц арга нь юу юм бэ гэхээр ерөөсөө өөрийн дотоод сэтгэлийн дээр бэлэг оюунлаг чанарыг ашиглаж альваа оршихуй мөн чанарыг зүй тогтлыг олох учир шалтгааныг маш сайн тунгаан ойлгоо. За тэгж учир шалтгаанаар хүн тунгааж аливаа зүйлийн зүй тогтлыг олгож тэгж дамжуулснараа бид шүтэлцэн уршихгүй ойлгоно. Шүтэлцэн уршихгүй хичнээн сайн ойлгоно. Төдийч нэ бид бүхэн хоосон чанарыг ойлгож чадна. Тэгэр энэ хоосон чанарыг ойлгох шүтэлцэн уршихгүйг ухаарах энэ арга зам бол одоо хүн бол амтэн ерөөсөө зовлонгоос эхэл хамгийн гол үндсэн одоо арга ухаан байна. Тэгэр энийг арилгахснараа энэ шүтэлцэн уршихгүй бид нар ойлгож ухаарснаар л дотоод сэтгэлийн тэр мунхаг байдлыг арилгана. Дотоод сэтгэлийн мунхаг байдлыг арилгахснаар л бид нар үнэхэрийн одоо тэр аштын амар амгаланд хүрч чадах юм аа. Төгс амар амгаланд хүрч чадах юм аа гэж оо тэгэж айлцсан. За тийм болохоор бурхан багшийн энэ гаргаж ирсэн энэ шүтэлцэн уршихгүй гэдэг энэ утга санаа ямар гайхамшигтай юм бэ гэдэг нь одоо богд зохион гэгэн өөрөө ата бага наснаасаа эхлээд 41 нас хүртэл амьж бүхний шашны бүхэл одоо сутар тарны одоо энэ гайхамшигт намдлын сургаалд бүгдийг нь үз судалж ингэж явсны үндсэндээс үлд 41 насндаа ингэж хоосон чанарыг ойлгосон нэг усанд хоосон чанарыг ухаарч онсон гэдэг. Тэгээд энэ хоосон чанарыг ухаарч онсон яг тэр үед бол одоо бурхан багш бурхан багшийн альцсан энэ шүтэлцэн уршихгүй мэн шүтэлцлийн манал энэ дөр сүрээс хоосон чанарын ухаан гэдэг нь ямар гайхамшигтай юм бэ гэсэн тэр үнэхээр одоо дотоод сэтгэлдээ одоо ухаарал дээр сүрээсэн асар гайхамшигтай сүсэг бишрэл төрөв зэрхүү одоо ухаарал дээр сүрээсэн сүсэг бишрэлээр энэ хөө одоо шүтэн барилт магтаал гэдэг юм өгөө зүгээр төрөвсөн гэдэг. За энэ шүтэн барилт магтаал дотор бол одоо гол нь бол хоосон чанарын утга гаргадаг. Тэр хоосон